Байцгаана уу? Та бүхэндээ өнөөдөр X Aura Global компанийн танилцуулгыг хүргье. X Aura Global компани маань Куркан Кандемир гэдэг энэ шууд худалдааны систем буюу MLM системд 19 жилийн туршлагатай энэ хүний одоо санаачлагаар 2024 оны 3 дугаар сарын 24-нд үүсгэн байгуулагдсан. За, энэхүү одоо компани маань болохоор Турк улсын Анталия хотод байдаг, Анкара хотод байдаг. За, X Aura Global компани маань эрүүл мэнд, фитнес, амьдралын одоо зөв одоо тэнцвэртэй амьдралын хэв маягийг бий болгох зорилготойгоор өнөөдөр үйл ажиллагаагаа эхлүүлээд 2 жил гаруйхан хугацаа болж байна. Хэдийгээр үүсгэн байгуулагдаад багахан хугацаа байгаа ч гэсэн дэлхийн 70 гаруй улс оронд хэрэглээгээ үүсгэж чадсан байна. За, ингээд албан ёсоор үйл ажиллагаа явуулж байгаа 16 улс орон байна. Түүний нэг нь 15 дахь албан ёсны улс орон болж Монгол улсад маань одоо ажиллаад маш олон хүмүүсийн ажлын байрыг бий болгож, маш олон хүмүүсийн эрүүл мэнд, гоо зүй, wellness амьдралын хэв маягийг баримтлах, эрүүл амьдралын хэв маягийг баримтлах дуртай энэ хүмүүст хүрч үйлчилж байна. За, ингээд X Aura Global компани маань зүгээр л нэг бүтээгдэхүүнийг үйлдвэрлээгүй, хамгийн одоо сонгодог сүүлийн үеийн шинжлэх ухааны технологийн үндэслэлтэй суурь болсон инновацлог бүтээгдэхүүнүүдийг бизнесийн одоо өндөр өгөөжтэй маркетинг төлөвлөгөөгөөр одоо гаргаж байгаагаараа маш онцлогтой юм. За, эдгээр одоо дэлгэцэн дээр харагдаж байгаа улс орнууд эхнээсээ одоо ингээ харагдаж байна. Мэдээж одоо 70 гаруй улс орнуудын далбай бол бүрэн тавигдаагүй ч гэсэн асар богино хугацаанд дэлхийн олон орны одоо хүмүүст хэрэглээ болж байгаа нь хамгийн одоо сонирхолтой байгаамаа. За, ингээд одоогор бол 2хан жилийн дотор одоо дэлхийн 70 гаруй улс орон болон нийтдээ одоо шууд худалдааны систем маань үүссэн цаг хугацаанаас хойш 2 жил гаруйн дотор 148 мянга нэмэх одоо гишүүдтэй дэлхийн нийтээр болно гэдэг маань энэ MLM системд бол маш одоо ховор тохиолдол буюу онцгой одоо энэ одоо хурдтай явагдаж байгаа гэдгийг бол харуулж байгаа. Тэгэхээр зэрэг дэлхийд даяар дистрибьюторын тоо гишүүд маань энэ системд байдаг маш олон түүхтэй компаниудаас яг одоо рейтингээрээ тэргүүлж яваа ийм одоо компани юм аа. За, ингээд компанийн эзэмшдэг сертификатууд, чанарын гэрчлэгээнүүд байж байна. За, тэгэхээр дэлхийн улс оронд одоо зарж борлуулах, гадаад зах зээлүүд дээр, аль ч зах зээл дээр зарж борлуулах, хэрэглэх одоо бүх одоо чанарын сертификатыг одоо бас дэлгэрэнгүй файлаар болон одоо юугаар бидэнд одоо гарын авлагууд, каталогууд маань бас бидний гар дээр бэлэн болсон байна. За, тэгэхээр сонирхож байгаа хүмүүс маань дэлгэрэнгүй тайлбаруудыг бас ингээд үзээд явах боломжтой. Ер нь энэхүү компани маань, X Aura компани маань хамгийн гол зорилго бол компани логогоос ахуулаад одоо энэ аз жаргалтай хүүхдийг бэлгэцсэн X үсэг маань дэлхийд даяар аура энерги буюу аз жаргалыг бэлгэцсэн одоо ийм утгыг илэрхийлээд X Aura Global гэж байгаа. Аз жаргалтай хүүхдийн аура энерги бүтэн байдаг гэж хүмүүс маань ярьдаг шүү дээ. Тэгэхээр зэрэг компани философи одоо логоны утга санаанаас ахуулаад тодорхой байгаа хаа гэж бодож байна. Ер нь энэ компанийн хувьд бол wellness салбарт дэлхийн эрүүл мэндийн одоо байгууллагаас гаргасан судалгаа байд юм байна. За, тэгээд wellness салбарын эдийн засгийн өсөлт нь цар тахлын үеэс эхлээд ер нь бол эрүүл амьдрал, эрүүл сэтгэл зүй, эрүүл гоо зүй гэсэн энэ чиглэл дээр илүү их хүмүүс маань анхаарах болсон. Тэгэхээр зэрэг яг энэний дагуу 2023 онд одоо энэ одоо wellness салбарт жишээлбэл 5.8 5.8 их 80-д хүрч исэн бол өнөөдөр 26 он, тийм ээ. Тэгэхээр 28 он юу юугүй хаяанд ирлээ. 28 он гэхэд одоо жилээс жилд одоо яг энэ wellness салбар маань 28 он гэхэд 9 их 80 долларт хүрэх төлөвтэй байна гэд дэлхийн одоо хамгийн өрсөлдөөнтэй салбар бол зүй ёсоор wellness салбар юм а гэдгийг одоо тодорхойлсон, судалж гаргасан байдгийн. Тийм учраас X Aura-чууд бид маш том зах зээл дээр маш одоо өргөн хүрээнд энэ том салбарт ажиллах боломж байна гэж одоо харж байгаа. За, тэгээд өнөөдөр амьдралын хэв маягийг одоо сайжруулах, доктортой эрч хүчтэй амьдралын хэв маяг, оюун ухаан, сэтгэл зүйн амар амгалан гэдэг бол хамгийн чухал байдаг. Тэгэхээр эдгээр салбарын бүтээгдэхүүнүүдийг онцолж барьж одоо дэлхийд дахинд гаргаж хүргэж байгаа учраас X Aura Global маань маш амжилттай олон улс оронд одоо түгээгдэж, за, мэдээж одоо гайхалтай сайн чанарын бүтээгдэхүүн байлаа гэж бодоход түүн дээр тулгуурлаад тодорхой хүмүүс бол бизнес хийх боломжтой байдаг. Мэдээж хэрэглээ байгаа учраас зах зээл дээр хэрэглээд байхын эрэлт хэрэгцээ байх юм бол бид бүхэн одоо тодорхой хүмүүс нь бизнес болгож бусдад одоо зөв зүйлийг түгээх нь бол зайлшгүй одоо чухал зүйл байдаг. За, ингээд X Aura Global компанийн хувьд бол 9 төрлийн наана наалттай, гоо сайхны одоо бүтээгдэхүүнүүдтэй, за, тэгээ эрүүл мэндийн кофе, одоо дотор өөх шатаах, өдрийн эрдэс амьд эм шим тэжээлийг өгөх, тэнцвэртэй амьдралын хэв маягийг бий болгоход зориулсан shake. За, мэдээж хувийн арьс арчилгааны бүтээгдэхүүн бас мөн одоо гарч байгаа. За, ариун цэврийн хэрэглэл эмэгтэйчүүд, бүсгүйчүүдийн маань одоо нандин одоо, тийм ээ, нууцлаг одоо хамгийн чухал одоо эрхэм байдаг. Тэгэхээр зэрэг эмэгтэйчүүдийн одоо ариун цэврийн хэрэглэл маань ямар ч синтетик химийн найрлаггүйгээр одоо үйлдвэрлэгдэж бас гарсан байгаа. Гоо сайхны бүтээгдэхүүнүүд маань мөн одоо хөгшрөлтийн эсрэг маш зөөлөн бүтцтэй, 100% ургамлын гаралтай. За, алтны 24 каратын алттай буюу 99.9% алтны тоосонцортой гоо сайхны бүтээгдэхүүн гэдэг. За, эрүүл мэндийн кофенууд эдгээр нь болохоор бас онцлогтой байгаа. За, эдгээр болгоныг би тус бүрд нь бас та бүхэндээ танилцуулж өгье. За, манай одоо X Aura Global компанийн хувьд бол одоо зүгээр нэг бүтээгдэхүүнийг шууд одоо ашигын төлөө гаргаагүй, дэлхийн эрүүл мэндийн байгууллагаас гаргасан судалгааны дагуу явж байгаа гэдгийг би бас дахин хэлье. Тэгэхээр зэрэг 21-р зуун одоо бүхэл салбар, шинжлэх ухааны салбаруудад, техник технологийн салбаруудад бол өсөж хөгжиж байгаа, ахицтай түвшинд явж байгаа. За, мэдээж яг одоо анагаах ухааны салбарт хүртэл одоо энэ шинэ ололт эрүүл мэндийн төлөө гээд нана буюу трансдермал. Технологийн бүтээгдэхүүнүүд, наалтууд бол дамаа байдаг бол яг Xaura Global компанийн хувьд бол Matrix гэсэн технологи бол одоо өөр хаач аль ч одоо компанид яг одоогоор байхгүй байгаа. Тэгэхээр зэрэг Nano Matrix технологийн бүтээгдэхүүнүүд байдаг байдаг. За, тэгвэл хамгийн гол зүйл нь бол Xaura Global Matrix гэдэг технологиг нэмж өгснөөрөө өнөөдөр маш олон хүмүүсийн амьдрал, эрүүл мэнд, гоо зүй, эрүүл байх, урьдчилан сэргийлэх, энэ тариа хэрэглэхгүй, за, дархлаагаа унагаахгүй бай гэсэн хүмүүст бол одоо зориулж одоо гаргаж ирсэн бүтээгдэхүүн маань арьсаар шимэгдүүлэх эмчилгээний систем гэдэг, одоо арьсан доогуур нууц аялал хийдэг. Арьсан дээр наахад шууд одоо шимэгдэж эхэлнэ. За, нөлөөгөө 98.9%-аар шимэгдүүлж, нөлөөгөө үзүүлж өгдөг. Ийм одоо гайхалтай технологийн наалтын бүтээгдэхүүнүүд гарч ирсэн. За, тэгээд наалтын хувьд бол өнөөдөр миний хувьд бол бас ойлгодгүй байсан. Ийм наалтыг хэрэглээд яаж эрүүл болдгийг, яаж одоо энийг оруулдгийг, яаж тариаг оруулдгийг гэж бодож исэн бол өнөөдөр биш, аль 1901 онд наалтын бүтээгдэхүүнийг Америкийн эрдэмтэн гаргасан байт юм билээ. 1979 онд бол Европ, Америкт бол хүлээн зөвшөөрөгдсөн байт юм билээ. За, бид бүхэн одоо яг өнөөдрийн хувьд бол одоо эм уухдаа мартдаг. За, тэгээд заримдаа бүр өглөө орой өдөр 3 уугаараа гэвэл зарим үед бол мартах тохиолдол байдаг. За, хүүхдүүд, эрэгтэйчүүд маань бол бүр эм уух бүр дургүй, бүр хүчээр бид нар уулгадаг байсан. За, ингээ эрчүүд маань аягүй хүчирхэг мөртлөөсөө тариа хатгуураас бүр ингээд айдаг. За, тэгвэл тэр бүх зүйлийг шийдэж чадах одоо шинэ технологийн Nano Matrix дээр нэмэх нь, Nano Transdermal технологи дээр нэмэх нь Matrix технологийн бүтээгдэхүүн маань бол үнэхээр маш олон одоо зах зээл дээр маш олон хүмүүсийн, айл бүрийн, хүн бүрийн хэрэглэх дуртай болсон шинэ одоо бүтээгдэхүүнүүд маань бидний гар дээр X Aura компаниар маань дамжаад ирж байна. За, ингээд бидний таньдаг мэддэг одоо хуучин дарга бол хоол боловсруулах системээр дамжаад одоо аманд орно, тийм ээ, ходоодоор дамжаад элэг ходоодыг гэмтэх маш олон одоо тохиолдлууд бий болдог. За, тарилга гэхэд өнөөдөр залуу наснд бол эс маань одоо байнга нөхөн сэргээгдчихэдэг. За, тэгвэл 20 наснаас дээш бол нөгөө нөхөн сэргээгдэх байдал нь байхгүй, буурчдаг. Тийм учраас өнөөдөр болж игэл тарилга тариулахгүй байх юмсан, эм уухгүй байх юмсан, эмээ уухдаа мартахгүй байх юмсан, хүүхдүүдтэй хүчээр хамрын шингэж байгаад бүр ингээд ярваалгаж байгаад одоо бид нар одоо уулгаж ирсэн тохиолдол хүртэл бидний амьдралд байдаг байсан. За, тэгвэл эдгээр бүх зүйлээс өнөөдөр шинэ технологийн одоо энэ наалтын бүтээгдэхүүнүүд маань гайхалтайгаар одоо өөрчлөлтийг хийж, өөрөө та сонгоод, өөрөө мэдээлэлтэй байгаад, энэ зүйлийг ойлгож чадаад урьдчилан сэргийлж чадчих юм бол наалтын бүтээгдэхүүнүүдийг сонирхоод үзээрэй. За, тэгээд хүний бие организмд, тийм ээ, үйлчлэх нөлөөлөл нь наалтын бүтээгдэхүүн 98.9% шингэж байна гэдээ X Aura Global-ын одоо Matrix технологийн наалтууд маань байж байна. За, тэгээд энэ бүтээгдэхүүнийг хэрэглэсэн маш олон хүмүүс байна. Үр дүн бол үнэхээр одоо сайн байна. За, тэгээ хэрэглэх үг нь бол хүний сонголт байгаа. За, миний хувьд бол одоо энэ бүтээгдэхүүнийг хэрэглээд 6 хоног яг өөрөө гэмтээчээд оргиочоод дуу алдаа дуурч чадахгүй байсан, 48 цаг нэг наалтыг наадаг. Одоо энэ хүү бүтээгдэхүүн миний гар дээр байна. За, энэ дэлгэцэн дээр ч байна. За, энэ бүтээгдэхүүнийг 48 цаг наагаад 72, одоо 72 дахь буюу 2 дахь наалтаа наагаад миний хувьд дахин нэгийг ч наагаагүйгээр энэ бүтээгдэхүүний ичидийг үзсэн байдаг. За, энэ хүү наалтыг бол бусад одоо компани өөр одоо наалтууд бол хаачилж болдгоо гэж хэлдэг. За, манай энэ Nano, за, Transdermal, дээрээс Matrix технологийн энэхүү наалт нь бол хаана таны бие дээр өвдөж байна, хаана одоо эмзэглэж байна, хөндүүрлэж байна, зовирлж байна, хуян хөөрөх байна уу? За, тэгээд өшөө одоо бөөр нуруугаар өвдөх байна уу? Хаана өвдөж байна? Өвдөж байгаа газрууд дээрээ хаачлаад одоо наан энэний заавар дэлгэрэнгүй танилцуулгууд бол байгаа. За, мэдээж өнөөдөр бөөр нуруу өвдөхөөс гадна хуян хөөрөх, за, зүрх өвдөх, шээс задгаарах, үе мөч өвдөх, булчин өвдөх, за, сахарын асуудалтай бол толгой өвдөх гээд их мэтчлэн хаана асуудалтай байна. Асуудалтай газрууд дээрээ заадаг тайлбар зааврууд маань бол бас байж байгаа. За, тэгээд 48 цаг наахад та усанд орсон ч унахгүй байдгаараа бас онцлогтой ийм одоо бүтээгдэхүүн байгаа. За, ингээд энэхүү бүтээгдэхүүний гол найрлага бол улаан хүн ороход судасны хааныг өргөсгөж, цусны эргэлтийг сайжруулж, биеийн эсэргүүцлийг нэмэгдүүлдэг. Шингэрүүлсэн коллаген болохоор ясны арьсны уян хатан байдлыг дэмжиж, ясны сэргэжилтээс сэргийлдэг. Глюкозамин болохоор үений мөгөөрсийг нөхөн сэргээж, ясны холбоосыг хамгаалж өгдөг. Сапонин болохоор өөх тосны солилцоог идэвхжүүлж, судасны хааныг цэвэрлж өгдөг. Мөн одоо мөнгөний ём буюу биеийг цэвэршүүлж, халдвар үүсгэгч ням бичил биетэн одоо устгадаг. Одоо ийм одоо зөвхөн өвчин дандаа биш, өрслийн эсрэг одоо үйлчлэгээ үзүүлэхээрээ манай одоо гайхалтай бүтээгдэхүүн маань хүн болгоны одоо диклатент хэрэглэдэг бол, за, ибупрофен гэ өвчин намдааж хэрэглэдэг бол түр зуурын өвчнийг намдааж дархлааг унагааж идэг. За, тэгвэл айл бүр одоо хүн бүрт хэрэгцээтэй, дархлаагаа одоо сулруулахгүй, элэг ходоодоо гэмтээхгүй, зөвхөн өвчин намдаагаад маш олон жил одоо янз бүрийн бүтээгдэхүүн хэрэглэж явдаг хүмүүст бол үнэхээр хэрэгтэй бүтээгдэхүүн байгаа. Та бүхэн сонирхоод үзээрэй. За, дараагийн наалт байна. За, ингээд ер нь бол одоо 9 төрлийн наалтууд байгаа. 9 төрлийн наалтууд маань үндсэн наалттайгаа хавсраад хэрэглэхэд тохиромжтой байгаа. За, би дараагийн нэг бүтээгдэхүүнийг бас ингээд товчхон ярих гэж бодож байна. Одоо яг энэ цаг үед бол хүн болгон одоо бомбын 90 буюу энергийн 90 зун гэж ярьж байгаа. Хүн болгон эерэг байх, эерэг дадалтай байх, амьдралын зөв хэвшилтэй байх, стрессгүй байх, энергитэй байх, хүний биеийн гэрлэн бүрхүүл буюу аура энергийн тухай хүн бүр ярьдаг болсон. За, мэдээж лам одоо шашин бол хувь хүний өөрийнх нь асуудал. Гэхдээ хамгийн гол зүйл бол хүний биеийн долоон хүрд гэж ярьдаг болсон. Энэ цаг үед бол би та бүхэндээ яг энэ энергийн наалт буюу бас одоо ийм жижиг хэлбэртэй наалт байгаа. За, энэ жижиг хэлбэртэй наалтыг одоо өөрийнхөө одоо аура энергийнхаа хүрдүүд дээр тохируулаад тохирох хэмжээгээр наагаад үзэхэд хүний биед одоо энергийн маш өндөр одоо тэр энергийг өгдөг, органик тосууд буюу энергийн турмалин гэж одоо минерал гааны ханд энэ орсон байдаг учраас таны одоо буруу сөрөг бодол, стресс дэх, за, аура энерги хүрд маань одоо. Гэмтсэн байна гэдэг энэ олон зүйлүүдээс хамгаалж өгдөг, хүнд хүчээр ажил хийдэг, бие организм одоо дандаа дахлаа унж идэг, муу сөрөг зүйлийг байнга бодож идэг, за нойргүй, одоо шөнийн ээлжинд гардаг, тархи толгой өвддөг хүмүүс дээр одоо хэрэглээд үздэг. Тэр ч байтугай аутизмтай хүүхдүүдэд янз бүрийн одоо бусад одоо үндсэн наалт болон дека наалт, омега наалттай хавсарч хэрэглээд гарсан үр дүнгууд бол байгаа. Мэдээж хүн болгон миний хүүхд юм байсан гэж ярьдаггүй учраас хувь хүний нууц байдаг. Тэгэхээр өөрсдөө та бүхэн хэрвээ өчнөө олон жил эм тариа хэрэглээд тэр маань одоо тасралтгүй хэрэгсээр л тийм ч их үр дүнтэй биш байгаа бол, өөрөө ойлгож байгаа бол, өөрөө хүсэж байгаа бол манай одоо эдгээр бүтээгдэхүүнүүдээс сонгоод бас хэрэглээд үзээрэй. За, цаг маань богинохон байгаа учраас нойрны наалтын тухай би бас хальтгаа энд бас харуулъя гэж бодож байна. За, нойрны наалт маань 30 ширхтээ. Ер нь манай наалтууд маань 2 сарын хэрэглээ хамгийн бага үнэтэй 66 мянга байдаг. Хамгийн үнэтэй 120 мянган төгрөг байдаг. Тэгэхээр бид бүхэн хоол унд идэх, ямар нэгэн баяр ёслоор, ямар нэгэн одоо дар суух тийм тохиолдолд 166 мянга, 166 мянгаас 120 мянга бол ердөөсөө тэр эрүүл мэндэд нөлөө үзүүлэхээр тийм их зүйлийг бүтээж чадахгүй. Тэгэхээр сайн мэндийн шинэ тэжээлээ ч гэсэн авахад тийм их одоо хангалттай мөнгө биш. Тэгвэл ганц хоёрхон одоо элэг ходоодоо гэмтээхгүй эдгээр наалтуудаас та бүхэн хэрвээ хүсээд, сонирхоод эрүүл мэнд, гэр бүлдээ үнэтэй хувь нөмөр оруулъя гэвэл хэрэглээд үзээрэй. Наалтыг одоо өнөөдөр эмч хүн ч гэсэн уудаг. Хүний л бие организм юм чинь. Гэхдээ эм уугаад байдаг, эм уугаад байдаг. Түрхэн зуур шинж тэмдгийн дардаг. За, тэгээд төв мэдрэлийн системд нөлөөлсөн, стрессцэн, нойргүй, тавгүй байгаа ийм одоо олон тохиолдол зөндөө байдаг. Хүчээр одоо мелатонин дааврыг ялгаруулдаг эм уудаг эмч хүн байна л да над дээр гарсан тохиолдол. Тэгэхэд өнөөдөр 11 жил эм уусан, мелатонин дааврыг, одоо мелатонин гэдэг одоо 30 мг-аар бүр гадаадаас, Европоос авчираад уусан. Гэтэл өнөөдөр өдөр бүр эмээ уугаад унтдаг, 4-5 цаг унтдаг. А энэ бүтээгдэхүүнийг та үнэхээр 11 жил өдөр бүр уугаад 4-5 цаг унтсан бол та ядаж нэг сар хэрэглээч. Болж байвал нэг жил хэрэглээч гэдэг би санал хэлсэн. 6 дахь хоног дээрээ бас маш сайхан 50 амгалан унтаад эхэлсэн. Гэх жишээтэй маш олон одоо тохиолдлууд байгаа. Тэгэхээр нойр гэдэг маань өнөөдөр зүгээр л нэг унтах биш. Бие организмын дархлааг, маргаашийн өдрийн эрчим хүчийг, аз жаргалыг бүтэн нойртой унтсан хүн 50 амгалан, стрессгүй байдаг, тийм ээ. Тийм учраас нойр гэдэг бол маш чухал зүйл юм байлээ. Эрүүл байх, дархлаатай байх, маргаашийн ажлын бүтээмжийг бий болгох энэ одоо чухал зүйл дээр нойрны асуудал дээр асуудалтай хүн байгаа бол хэрэглээд үзээрэй гэж та бүхэндээ бас хүсэж байна. Гэх жишээтэй. За, тэгээд эрэгтэй, эмэгтэй гэдэг одоо бүтээгдэхүүн байна. За, дараагийн бүтээгдэхүүн бол эрэгтэйчүүд, эмэгтэйчүүдийн одоо бүтээгдэхүүн байна. За, эдгээр бүтээгдэхүүн маань хүний биеийн, эрэгтэй ч бай, эмэгтэй ч хүн, физиолог бие организм л юм чинь. Бүсгийн нуруунаас доошоогоо одоо бага арслын хөндийн эргэтэн гэж ярьдаг. За, тэгэхээр эмэгтэйчүүдэд маань одоо энэ дээр ил байж байна. За, нэг 100 орчим мянган төгрөг байдаг баха. За, ингээд 2 сарын хэрэглээ. Өндөвчин дээрээ наад чинь 48 цаг. Арьс маань хуурай. Ер нь манай наалтнууд арьс маань хуурай, гар маань одоо хуурай, тосгүй чийгэхгүй байх юм бол арьсан дээрээ наахад 48 цагийн турш одоо таны бие организм арьсаар чинь дамжаад, цуснд чинь 6-7 секундын дотор очиж үйлчилгээ үзүүлээд, ингээд цусаар чинь дамжаад таны асуудалтай эргэтэн системүүд дээр очиж дэмжлэг үзүүлэх, нөхөн сэргээх, бодис солилцоо сайжруулах, тий, цусан хангамж, цусаар дамжуулаад эргэтэн системийг нөхөн сэргээх, дэмжих үйлчилгээнүүдийг үзүүлдэг байгаа. За, тэгэхээр зэрэг энэ бүтээгдэхүүний хувьд бол залуу бүсгүйчүүдийн хувьд биений энэ эрх, сарын тэмдэг ирэх үед өвддөг, зовирлдог, нуруу бүрээр өвддөг. За, зовиортой ирдэг. Ер нь бол эмэгтэйчүүдийн бүхэл одоо тэр бага арслын хөндий гэж яриад хэвлийнээс доошоогоо, бүсгийн нуруунаас доошоогоо бүх асуудал үндсэн улаан наалтайгаа хавсраад хэрэглэхэд маш олон үр дүнгууд гарч байгаа шүү. Үнэхээр гэр бүлийн нандин харилцаанд бас маш сайн нөлөө үзүүлдэг. Тансаг гоё үнэртэй, маш олон төрлийн одоо онцгой орц найрлагуудтай, дааврын тэнцвэр, нөхөн үржихүн эрүүл мэнд, цэвэршилт гээд маш олон одоо асуудлуудад үр дүнгээ өгж байгаа гайхалтай эмэгтэйчүүдийн бүтээгдэхүүнийг бас сонгоод хэрэглээд үзээрэй. Насанд хүрсэн, 50 наснаас дээш гэж байгаа, зарим үед бол 40 настай одоо сүүлийн үед бол цэвэршилт гэдэг юм явагдаж байна. Өвтрээний хураашилт гэж юм явагдаж байна. Нандин харилцаанд дургүй болох, гэр бүлийн үл ойлголцол, за, өргөдөх, стресстэх гээд маш олон дааврын өөрчлөлтүүд дээр манай одоо эдгээр одоо эрэгтэй, эмэгтэй бүтээгдэхүүнүүд үр дүнгээ үзүүлж байгаа. За, ингээд дараагийн одоо эрэгтэйчүүдийн бүтээгдэхүүн бол мэдээж цавин дээрээ үсгүй, одоо хэсэг дээрээ, арьсны нэмгийн хэсэг дээрээ наан 48 цаг байна. Бид нар аавда, ахта хүргэндээ ямар нэгэн виски, ямар нэгэн арх бэлгэлдэг тэр цаг өнгөрсөн. Тэгэхээр өнөөдөр хайртай дотны хүмүүстэй одоо эрүүл мэндэд нь одоо хөрөнгө оруулалт хийж, энэ эрүүл амьдралын зөв хэвшил, энэ одоо гайхалтай сайхан эрчүүдийн наалтыг бас бэлгэлэх юм бол, эсвэл санал тавих юм бол, эсвэл хайрлж, хүндэлж, ойлголцдог бол, хэрэглүүлэх юм бол үнэхээр одоо бэлгийн чалах, сулрах ганцхан одоо сексийн асуудал биш юм байна. Гэр бүлийн нандин харилцаа, өв удмаа авч явах гол зүйл бол эрэгтэйчүүд, эмэгтэйчүүдийн одоо тэр бага арслын хөндийн эргэтэн системийн өөрчлөлтүүд байдаг юм аа. Шээсэн задгаарсан. За, эсвэл дүлж шээдэг, эсвэл түрүү булчирхай шохоочлттой. За, нөгөө чалах, сулрах бол одоо бүр одоо хамгийн сүүлийн асуудал. За, эдгээр зүйл дээр одоо энэ асуудлууд дээр, эмгэгүүд дээр энэ наалтыг наасан хөгшин настай залуу маш олон хүмүүсэд үр дүнгээ үзүүлсэн. За, мэдээж одоо шээсэн задгаардаг бол дасган дээрээ энэ үндсэн наалтаас наачих нь байна. За, дээрэс нь за нөгөө саяны асуудлууд дээр царин дээрээ одоо үндсэн одоо жижиг хэлбэртэй энэ наалтыг одоо наачин. За, ингээд 2 сарын хэрэглээ маань 100 орчим мянган төгрөг учраас үнэхээр одоо сайн одоо ач холбогдол үзүүлдэг ийм бүтээгдэхүүн. Хөгшин настай болсон хүмүүс эмээ нэг голдуу өвөөгөө дагуулаа явж идэг. Шээс нь одоо дүлж шээгээд байна. Тэгээд дүлээ шээхдэг, босоод шээж чадахгүй. За, ингээд нойрон сэрүүцчихдэг, эмээ өвөө хоёр хоёулаа сэргэждэг. За, энэ олон зүйлүүд дээр бол одоо эрүүл мэндийн эмгэг асуудлууд дээр манай эрэгтэйчүүдийн X хий гэдэг бүтээгдэхүүн маань энэ олон эвэрт ямааны ургамлын ханд, L-аргинин, Малазийн хүн орхоод нөгөө мака манжин, за цайр гэд эрдэс амин дэм шим тэжээл витаминуудыг оруулж өгсөн байдаг учраас яг эр бэлгийн дааврыг тэнцвэржүүлэх, бэлгийн сулралыг одоо. зохицуулж өгөхдээр үнэхээр онцлогтой байгаа. Эрэгтэйчүүдийн түрүү булчирхай өргөслөөс, хавдраас урьдчилан сэргийж өгж байгаа ийм онцлогтой бүтээгдэхүүнийг та бүхэн хайртай дотныхоо аав ээж, ах дүү, үр хүүхэдтэй хэрэглүүлээд үзээрэй. За, дараагийн бүтээгдэхүүн дээр хүн өнөөдөр эрүүл байсан ч гэсэн хоол унд, идэж байгаа зүйл, бүх зүйлээрээ шимт хижээл, витамин, амин дэм, эрдэсүүдийг авдаг болсон. Ер нь бол одоогоос нэг 10 жилийн өмнө бол жишээлх юм бол нэг цусны шинжилгээ өгдөг, шээсний шинжилгээ өгдөг, одоо ходоод юу гэдгийг дотор эрхтний эхо, зүрхний бичлэг, тархины бичлэг хийлгэдэг байсан бол одоо хүмүүс маань орчин цагт эрдэсийн шинжилгээ заавал өгөх ёстой гэдэг. Эрдэс дутагдсанаас болоод дархлааны систем, өвчлөх, гэмтэх, өвдөх зөндөө олон зүйлүүд гарч байгаа бол заавал өвчтөй болсныхаа дараа биш ээ. D3 гэдэг наалтыг бол ковид үеэр дамаа бүр омега, витамин C-тэй өрх бүрт, айл бүрт, эргэн бүрт бараг өрхийн эмнэлгүүд бичиж өгч байсан. Тэгвэл өвчтөй болсныхаа дараа биш. ДК гэдэг наалт маань ганцхан D3 биш. К2-тойгоо, витамин C-тэйгээ, магнезиум, омега 9-тэйгээ ингээ хасраад байдаг учраас ер нь хүний биеийн бие организмын дархлаа сулрах. За, дээрээс нь бүр одоо 50-аас дээш насныхан бол D3-ыг өдөр бүр 30 мг-ыг хэрэглэх ёстой гэдэг юм байна. За, тэгвэл бид нар өдөр болгон D3-ыг хэрэглэж чадж байна уу? Дандаа наран шаардлагын газар очиод байгаад байна уу? Бага насны хүүхдүүдийг эмээ өвдөр 100 явуулчихдаг. Сайтаад ирдэг. Тэр өвөлдөө өвддөггүй. Учир нь тэр хүмүүс D витаминыг бүрэн авсан байдаг. Томчууд бид нар болохоор яадаггүй. Ажил тарлаа, гэр лүүгээ орлоо, машин суулаа. Ерөөсөө нар одоо тэр монголчин жилийн дөрвөн улиралтай тэр болгон одоо тасралтгүй одоо тэр D3-ыг авах боломжгүй байдаг. Тэгвэл D3-ыг арьсан дээрээ наалаа. Миний хувьд бол мартан сан гэхгүй 48 цагийн туршдаа D витамин, К-га, омегага, витамин, амин дэм, магнезиумтайгаа ингээ аваа явчихдаг. Ийм болсон. За, тэгэхээр X12-ыг бас би ингээ наадаг. Учир нь одоо дандаа л ядарч идэг. B-гийн төрлийн маш олон төрлийн одоо найрлагууд байна. Дээрээс нь полийн хүчит гэдэгтэйгээ хасарж яж хүний бие организм нөгөө витамины комплекс гэдэг юм а бүрэн одоо өгдөг юм байна. Тэгэхээр эдгээр бүтээгдэхүүнийг бол заавал одоо өвчтөй хүн биш, урьдчилан сэргийлэх байдлаар дархлаагаа сайн байлгах, шимт хижээл, эрдэс бодисоо авахын тулд байнга үр хүүхдүүдтэй, хайртай дотныхоо хүмүүс хэрэглүүлж байхад эмээ уухаа мартахгүй, ус байхгүй мартчихлаа, өглөө өдрийнхөө мартчихлаа гэх зүйлгүйгээр, ходоод илгээ гэмтээхгүйгээр одоо хэрэглэх ийм боломжтой, сонирхолтой бас наалтууд маань бидний гар дээр ирсэн байна. Тэгэхээр өнөөдөр ганцхан Монгол улсад энэ гоё гэж яриад байгаа юм биш. Дэлхийн хэмжээнд 70 гаруй улс орны хүмүүс маань эдгээр бүтээгдэхүүний үр дүнг мэдэрсэн, хэрэглээгээ болгоод явж байна. За, омега гэж байна. Омега ганцхан омега 3 байдгүй. Krill oil, коэнзим 10, витамин А, Е, прегненолон, за, resveratrol гэдэг одоо энэ эмнэлгийн хэлэгт байдаг. За, тэгэхээр зэрэг энийг мэддэг хүмүүс нь мэддэг. Астаксантин, селен, омега гэдэг. Ингээд нэг дор 10 төрлийн орц найрлагыг ганцхан наалтаараа авдаг. За, эдгээр маань зөвхөн одоо цус шингэлэх биш, зөвхөн зүрхэн сайн биш, төв мэдрэлийн систем, мартаж санах, зөнөглөх, чихний сонсгол муудах, нүдний хараа муудах, за, үргэслийн эсрэг, элэг гэдэг ингээд бүх элэг бөөр гэдэг бүх үргэслийн эсрэг одоо энэ наалтыг наахад 10 төрлийн энэ онцгой одоо супер антиоксидант үргэслийн эсрэг үйлчилгээ буюу цус шингэлэх, төв мэдрэлийн систем, тархи, одоо мартаж санах, зөнөглөх гэж ярьдаг. Тэгээ нүдний хараа сонсгол гэдэг дахиад хэлчихье. Эдгээр дээр одоо онцлог үр дүн өгч байгаа гайхалтай одоо омега наалт маань одоо 100 орчим мянган төгрөгчтэй. Тэгэхээр өнөөдөр нэг за 80 хэд байна, би чэйжл бүрэн чэйжлэг байна. Тэгэхээр зэрэг эдгээр наалтууд маань үнэхээр одоо хүмүүсийн одоо сонирхлыг татаж, за, сахарын шижинтэй хүмүүс бол үндсэн наалттайгаа, ДК наалттайгаа, бусад одоо наалтуудтайгаа хасраад манай одоо энэ омега наалтыг хэрэглээд үр дүнгээ үзээ явж байгаа олон тохиолдол байна. За, коллаген гэхэд хүмүүс голдуу эмэгтэйчүүд маань арьсаа гоё болохын тулд коллаген хэрэглэх ёстой гэж боддог. Гэтэл бөөрөнд маань, зүрхэнд маань, нүдний хараанд маань, үе мөчөнд маань, тийм ээ, бүх эрхтэн системд маань, тэр өндгөвчөнд маань, за, бүх эрхтэн системд маань коллаген маань нөлөө үзүүлж идэг. Коллагены хувьд бол зүгээр ганцхан коллаген биш. Одоо гиалуроны хүчил байж идэг, спирулина байж идэг, за, кератин байж идэг. За, ингээд бас одоо витамин С, Е, алоэ вера, витамин B5 гэдэг маш олон онцлог орцууд байдаг учраас энэ ер нь юунд дуудгийг, юунд хэрэглэдэг гэхэд арьсыг чийгшүүлэхээс гадна үе мөч, булчингийн уян хатан чанар, үсний ургалт, хумс, за, ингээд стрессийг бууруулах, за, ингээ хүчил хөлтийн тэнцвэрийг одоо зохицуулах гэдэг маш олон ач холбогдолтой байдаг. Бид нарт ийм хүн үнэгүй үгүй. 5 10 витамин үгүй. Бид нар уухаа мартдаг, уухаасаа залхдаг. Тэгвэл та арьсан дээрээ наагаад эдгээр бүх зүйл шимт хижээл, эрдэс амьдын витаминыг хэрэгцээтэй зүйлээ нөхөхөд боломж бидний гарт иржээ. Энэ бол бид нар зохиогоогүй дэлхийн нийтээр шинжлэх ухааны технологийн 90 үед өнөөдөр бид нар амьдарч байна. Тэгэхээр үгүйсгэхийн аргагүй өнөөдөр 10 жил, 20 жил, 30 жил эм уугаад уусаар яваа хүмүүс маань одоо бүр залхсан байна. Тэгээд мэдээж энэ бол заавал би энийг уу гэж байгаа юм биш. Заавал би энийг хэрэглэж байгаа юм биш. Хувь хүн өөрөө ямар мэдээлэлтэй байгаа юм. Тэр өөрийнхөө мэдээллийн хэмжээнд, мэдлэгийнхээ хэмжээнд хэрэглээгээ үүсгэдэг байгаа. За, голдуу эмэгтэйчүүд бол гэр бүлийн одоо эрүүл мэндийн, одоо бүх эрүүл мэнд, соёл, тийм ээ, ах уу бүх зүйл дээр одоо санаа тавьдаг. Тэгэхээр ухаалаг ээжүүд маань, ухаалаг эцэг эхчүүд маань үр хүүхдээ хайрлж, өөрийгөө хайрлж, удам судраа хайрлж, хайртай дотныхоо хүмүүст эдгээр одоо бүтээгдэхүүнийг хэрэглүүлээд үзэхэд ямар ч одоо гарц байхгүй. За, ингээд та бүхэнд баярлалаа.